Мөнх угаах терроризмын санхүүжүүлэхэн эсрэг олон улсын байгууллагын ээлжид хурал Франц улсын нийслэл Парис одно болж байна. Санхүүгийн урсгалд эрсдэл учруулж байгаа гэмт хэрэг терроризмтэй тэмцэх болон аюулгүй байдлын талаар авч хэрэгждэг тус хуралд дэлхийн 205 орны төлөөлөлөөс гадна олон улсын валютын сан, нэгдсэн үндэсний байгууллага, дэлхийн банк зэрэг олон улсын санхүүгийн байгууллагууд оролцож байна. Энэ хурлаар өнөөдөр Монгол улсыг саарал жагсаалтад оруулах хэсэг асуудлыг хэлцэж байгаа юм аа. Хэрвээ манай улсыг саарал жагсаалтад оруулах шийдвэр гарвал Монгол улсын олон улстай хийх мөнгөн гүйлгээнд саад учирч үүнээс шалтгаалсан санхүүгийн эрсдэл үүсч болзошгүй байгаа юм. Хурлын эцсийн шийдвэр энэ сарын 19-нд гарна. За тухай үед нь Монгол банкнаас албан ёсны мэдээлэл хийнэ гэж төлөвлөж байгаа юм байна. Хөтөлбөр үргэлжилж